Сайн уу та бүхэнд энэ өдрийн мэндийг хүргэе. За 27 дугаар хичээлээ эхлэе. Энэ удаагийнхаа хичээлээр бид нар ирээдүйд цагийг үзэх болно. За ирээдүйд цагийг to be going to, will эсвэл одоо үргэлжилж байгаа цагаар хэрхэн үүсдгийг үзэх нэ. За ирээдүйд цагийг илэрхийлэхдээ be going to юм эсвэл одоо үргэлжилж байгаа цагийг ашиглаж илэрхийлж болдог байна. За жишээн дээр үзье. Sarah is going to enjoy learning Spanish. За Сара Испани хэл сурах гэж байгаа, сурахаар төлөвлөж байгаа гэсэн санаатай ирээдүйд цагийн утгыг илэрхийлж байна. Jose is starting his new job right after graduation. Хосе дөнгөж төгсөнгүүтээ өөрийнхөө шинэ ажлыг эхлүүлж байна. Ирээдүйд цагийн утгыг илэрхийлж байгаа. Гэхдээ одоо үргэлжлэх цаг дээр бичигдэж байна. За эхлээд хэдүүлээ to be going to гэдэг хэллэгээр яаж ирээдүйд цагийг үүсгэдэг юм бэ гэдгийг энд үзье. Энэ үгснэгтэр бид нар хүүрнэх болон үгүйсгэх өгүүлбэрүүдийн бүтцийг авч үзье. За эхлээд хүүрнэх өгүүлбэр яаж үүсгэхийг энд үзье. Эхлээд үлийн эзэн subject орно, араас нь бие үйл үг. За тэгээд going to гэдэг хэллэг маань ороод араас нь үйл үг маань base form дээрээ орхоно. За хэдүүлээ үзье. Нэгдүгээр бие дээр болвол I am going to get a job. Би одоо ажил олох гэж байгаа. Төлөвлөж байгаа гэсэн санаа. Хоёрдугаар биеийн ганц болон олон тоон дээр you, we, they гэдэг дээр болвол are going to get a job. За гуравдугаар биеийн ганц тоон дээр болвол is гэдэг дагавар аваад to be үлэн маань is болоод араас нь going to get a job гэж орхино. За үгүйсгэсэн хэлбэр нь болохоор to be үйл үгийнхаа араас not гэсэн дагаврыг залгах нь байна. Бусд нь бол хэвээрээ. Жишээлбэл I am not going to get a job. За би ажил олохоор төлөвлөөгөө байгаа гэсэн санааг илэрхийлнэ. За бид нар be going to гэдэг хувилбараар ирээдүйд цагийн утгыг илэрхийлэх талаар үзээд явж байгаа. Энэ тохиолдолд бид нар yes no question-ыг яаж үүсгэх вэ гэдгийг харж болно. Өөрөөр хэлбэл to be үйлэг маань үлийн эзнийхээ урд гарч ирэх замаар үүсдэг байна. Жишээ нь am I going to get a job? За би ажил олох гэж байгаа юу? Are you going to get a job? Гэх мэтээр yes no question үүсдэг байна. За энд болохоор WH question буюу WH асуулт яаж үүсдэг юм бэ гэдгийг харуулсан байна. За to be үйл үгийн урд бол WH асуух үг маань гараад ирж байгаа. Энийг бид нэр WH question дээр өмнө нь үзсэн. Who am I interviewing tomorrow? За би хинтээ маргааш ярилцлага хийх гэж байна вэ? Тэ? Ирээдүйд цаг дээр. What are they going to do after graduation? Тэд төгсөлтийнхөө дараа юу хийх гэж байгаа вэ? Where or how is he going to work after college? За хаана эсвэл яаж тэр ажиллахаар төлөвлөж байгаа вэ? Коллежийнхаа дараа, коллеж төгснөхийн дараа гэсэн үг. When or why is she leaving for New York? Хизээ эсвэл яагаад тэр эмэгтэй Нью-Йорк руу явах төлөвлөгөөтэй байгаа вэ? Нью-Йорк руу явах гэж байгаа вэ? За WH асуултаар үеийн эзнийг буюу өгүүлбэрийн эзнийг асууж байвал дараах байлаар асуух нь Who is going to get a job after college? За коллежийн дараа хэн одоо ажилд орох гэж байгаа вэ? What is going to happen after school? За сургуулаа төгссөний дараа одоо юу болох вэ? За сая бид бол to be going to гэдэг хэлбэрээр яаж ирээдүйд цагийг илэрхийлж болдго юм бэ гэдгийг үзсэн. За одоо харин одоо үргэлжилж байгаа цагаар бид нар бас ирээдүйд цагийг үүсгэж болдог байх нь. Тэгэхээр энд бас үзье. Дүрмийн тайлбарууд бол хойно гарнаа. Энд одоо яг яаж өгүүлбэр ийм бүтэц ямар байдгийг энд одоо харуулсан байна. За subject тэгээд to be үйл үг. Үйл үг маань араасаа ing давар авна. Тэгээд цаг заасан болон бусад одоо үгнүүд ордог байх нь. За жишээлбэл I'm moving next week. Би дараагийн 7 хоног нүгж байгаа.
гэсэн санааг хэлж байна. За үгүйсгэх хэлбэр нь бол to be үйл үгийнхээ араас not гэсэн дагаврыг авч байгаа. I'm not moving next week. Би дараагийн 7 хоногт нүүхгүй. За энэ хэдийгээр одоо яг энгийн одоо үргэлжилж байгаа цаг шиг харагдаж байгаа боловч энэ ирээдүйн цагийн утгыг бас харуулж байгаа юм байна. За yes no question бол энгийн одоо үргэлжилж байгаа цаг дээр яаж асууддаг тэр хэлбэрээр асуугдана. Жишээлбэл am I moving tomorrow? За би маргаас нүүцгээе юу? Эсвэл are you moving tomorrow? Мэдээлтэй. За хариулт нь бол yes you are эсвэл no I'm not. No you are not гэмээр хариулт нь явдаг байх нэ. За WH асуулт маань ч гэсэн мөн адилхан. Үүсэх зарчим нь бол адилхан. За WH асуух үг маань to be үйл үг маань тэгээд үеийн эзэн тэгээд ер нь одоо үргэлжилж байгаа цаг бол дандаа ing дагавар авдаг. Мөн to be үйл үгийн араас аливаа нэгэн үг орохдоо үйл үг орохдоо дандаа ing дагавар авдаг гэдгийг бас санаад авцаарай. За одоо үргэлжилж байгаа цагийг бид дэлгэрэнгүй үзсэн учраас цаг хэмнэх үүднээс энэхүү одоо хэсгийг товчлоод арийнхаа дүрмийнхэн тайлбарт орё. За дүрмийнхэн тайлбарт оръё. Ерөнхийдөө бол be going to болон present continuous одоо үргэлжилж байгаа цагаар ирээдүйн цагийн утгыг илэрхийлэхдээ төлөвлөсөн зүйл дээр одоо ингэн тэгнэ гэд хийн гэд төлөвлөсөн ойрын ирээдүйд болон ирээдүйд хийн гэд төлөвлөсөн зүйл дээрээ хэлэхэд хэрэглэгддэг байна. Эсвэл ингэж хэлж байвал энэ хүн одоо өмнөөс ингээд төлөвлөсөн байсан зүйлээ ярьж байна гэж ойлгох нь байна. Use be going to when you talk about plans or intentions for the future. За нэгдүгээрт нь болохоор юу гэж юм тэгэхээр be going to гэдэг хэллэгээр болохоор төлөвлөгөө болон зорилгоо одоо ирээдүйд болох төлөвлөгөө болон зорилгоо хэлэхдээ be going to гэдгээр хэлнэ. She's going to apply for a job in a software company. За жишээ нь тэр эмэгтэй нэгэн софтверийн компанид ажилд орох өргөдлөө өгөх гэж байгаа. Тэгэхээр урдаас төлөвлөсөн байна. Өгнө гэсэн санааг илэрхийлж байна. Use the present progressive for arrangements already made for the near future. Одоо үргэлжилж байгаа цагаар ирээдүйн цагийг илэрхийлэхдээ дээрх одоо нэгдүгээр нөхцлөөс ялгаатай нь илүү ойрын ирээдүйн зүйлийг хэлэхдээ бид нэр ашигладаг байна. She's applying for a job in a software company tomorrow. За жишээ нь болохоор тэр эмэгтэй нэгэн софтвер компанид маргааш ажилд орох өргөдлөө өгч байгаа. Тэгэхээр маргааш гэдэг маань илүү ойрын ирээдүй гэсэн санааг гаргаж байна. Use be going to when you feel certain about something in the future based on evidence in the present. За мөн be going to одоо байгаа баримтууд дээр үндэслэн ирээдүйд болох ямар нэгэн зүйлийн талаар итгэлтэй байвал хэлж болдог байна. The sky is very dark. It's going to rain. I love my classmates. I'm going to miss them. Тэнгэр маш бараан байна. Бороо орхон дээ. Би ангийнхандаа их хайртай. Тэднийгээ санандаа. Use full forms when writing in class. They are graduating next week. За ангитай буюу албан ёсны хэрэглээнд бүтэн буюу хураангуйлаагүй хувилбараар нь бичнэ. За жишээлбэл тэд нар дараагийн 7 хоног төгсөх гэж байгаа гэдэг. Тэдэн дээр бол they are гэдгээр нь хураангуйлаагүй хэлбэрээр нь бичдэг байна. Use contracted forms in everyday speaking and informal writing. I'm going to rewrite my resume. За харин албан ёсны бус бичгийн хэл болон өдөр тутмын яриандаа бол хураангуйлсан хэлбэрээр нь хэрэгжилж болдог байна. Жишээлбэл би өөрийнхөө resume буюу CV-г дахиад бичихж байгаа. Гэт I am гэдэг дээр хураангуйлсан хэлбэр орсон байна. За will гэдгээр ирээдүйн цагийг илэрхийлэх нь монгол хэлтэй жишж үзэхэд will гэдэг нь бол монгол хэлний на, нэ, но гэсэн ирээдүйн цаг үүсгэх тийм нөхцөлтэй адилхан.
За өөрөөр хэлэх юм бол ирээдүйд хийгдэх ямар нэгэн үйлдэлийг илэрхийлнэ. Мөн бас одоо ямар нэгэн таамаглал төвшүүлэхэд хэрэгэлдэг байна. За жишээ нь I will be 25 next year. За би дараа жил 25 настай болно. The economy will grow next year. За эдийн засаг дараа жил бол өснө гэж орчуулга. За хөөрнөх болон үгүйсгэх хөгөлбөр дээр willийг ашиглан ирээдүйн цагийг яаж үүсгэхийг үзүүлсэн байна. За эхлээд subject үеийн эзэн, араас нь will туслах үйл үг маань. За тэгээд араас нь үйл үг маань base form дээр орох нэ. За жишээлбэл I will have a healthy life. За би эрүүл амьдралтай байна. Байх болно. За энэ дэр нэг юм анзаарахад бол I, we, you, they, he, she, it гэд бүх 1 2 3 дугаар бие дээр will гэдэг маань will-ээр явдаг байх нь ямар нэгэн байдлаар өөрчлөгддөггүй байх нэ. За үгүйсгэх хөлбөр нь болохоор will гэдэг үгийн араас not гэдэг дагавар залгадаг байх нь. I will not have healthy life. За yes no question үсэхдээ will маань subject-ийнхаа өмнө гарч ирдэг байх нь to be will адилхан. За will I have a healthy life. За тэгэд үйл үг маань одоо base form дээрээ тий. За хариулт нь болохоор yes I will, эсвэл no I won't. Урангуул хэлбэр нь тий. Will not гэдгийн урангуул хэлбэр. За тэгээд энэ үгтээс ингээд дэлгэрэнгүй хараа явах нь. За WH question-ийн хувьд бол to be will үгтэй адилхан. Мөн одоо цаг дээр бас үүсдэг WH question-тай адилхан. WH асуух үг маань өгүүлбэрийнхаа ихэнд гараад араас нь will тэгээд subject буюу үеийн эзэн дараа нь үйл үг маань base form дээр ордог байна. За жишээн дээр Who will I meet at the interview tomorrow? За маргаашийн ярилцлаган дээр би хинтээ уулзах вэ? What will you do in your training program? За чи сургалтынхаа хөтөлбөр дээр юу хийх вэ? Where or how will we find information about careers? Карьерийн талаарх мэдээллийг бид нар хаанаас авч болох вэ? Эсвэл how гэх юм бол яаж авч болох вэ? When or why will he return your documents? Хизээ эсвэл яагаад тэр чиний документуудыг буцааж өгөх вэ? Хизээ чиний документуудыг буцааж өгөх вэ? Яагаад чиний документуудыг буцааж өгөх вэ? За, will-ийг одоо хэрхэн яаж хэрэглэх вэ? За, хамгийн ихнийх нь болохоор ирээдүйд болох таамаглал юм уу эсвэл хүлээлтийг хэлэхдээ will гэдэг хөлбөрийг ашигладаг байна. За, жишээлбэл The economy will grow next year. За, эдийн засаг дараа жил өснө. Таамаглаж байна те. За дараагийнх нь болохоор will гэдгийг болохоор ирээдүйд болох нь тодорхой тийм нөхцөл байдлын хувьд бас хэрэгэлдэг. Be going to гэдэг хэллэгийг хэрэглэж болно. Гэхдээ will гэдэг нь бол илүү academic writing дээр аль биесний хэлэнд илүү одоо түгээмэл байдаг юм байна. За жишээлбэл Next year will be the city's 150th anniversary. За дараа жил хотын 150 жилийн ой болно. Эсвэл Next year is going to be the city's 150th anniversary. За энэ хоёр бол утгын хувьд адилхан. Алигээр нь ч хэлж болох юм байна. За will гэдгийг мөн тухайн нөхцөл байдалд ирээдүйн талаар гаргаж байгаа шийдвэр гаргалтанд бол хэрэгэлдэг байна. За жишээлбэл ресторанд одоо байлаа гэж бодоход I'll have the chicken salad, please. За би одоо дахианы махан салаад авъя гэж тухайн мөчөд чийдээд хэлж байгаа. За I have to go. Би явах хэрэгтэй байна. I'll call you this evening. Би тань лөө орой залхнаа баяртай гэд тэ ирээдүйд болох гэж байгаа. Дөнгөж одоо саяхан шийдсэн шийдвэрийн талаар бас хэлэхдээ will гэдэг үгийг ашигладаг байна. За дараагийнх нь болохоор will гэдгийг бол аль хэдийн ингээд төлөвлөсөн зүйл дээрээ бол хэлэхгүй. Харин тэр зүйлийг бол одоо үргэлжлэх цаг дээр хэлэх юм байна. За жишээн дээр үзье. I'm sorry. I'm busy this evening. Уучлаарай би өнөө орой завгүй. I'm meeting Andrea. За би Андретай уулзах чаа.
Тэгэхээр I will meet Andrew гэж хэлэхгүй юм байна. Ягаад тэгэхээр та аль хэдийн одоо Andrew-тай уулзах гад төлөвлөсөн байгаа учраас энэ дээр бол I'm meeting гэд одоо үргэлжлэж байгаа цаг дээр хэлэх юм байна. Тийм бол хүн таныг энийг бүр ингээд төлөвлөд өнөөс нь зохицуултууд нь хийгдсэн юм байна гэж ойлгох нь. За will-ийг мөн төлөвлөж байгаа зүйлдээ бас хэрэгэлдэг юм байна. Жишээлбэл I'm going to buy a new laptop, so I'm looking at prices on the web. Би шинэ лаптоп авах гэж байгаа. Би интернет дээр одоо үнүүд ингээ харж байгаа. Тэгэхээр энэ тохиолдолд төлөвлөөд ингээд хийж байгаа учраас энэ дээр I will гэж хэлэхгүйгээр I'm going to гэдгээр явах юм байна. За мөн I think, I suppose, and I guess гэдэг үгнүүдийг I will гэдэг хэвлэгийн өмнөөс хэрэгэлдэг юм байна. I guess гэдэг нь бол илүү албан ёсны бус хэлбэртэй ордог юм байна. Жишээлбэл I think it will cost about $250. Би энийг бол нэг $250 болох болов уу гэж бодож байна. I guess it won't happen until next year. За энэ дараа жил болтол ерөөсөө энэ болохгүй бах уу. I guess гэдэг нь би тийж бодож байна. Тэгээ таамаглаж чинь гэсэн санаатай. За албан ёсны хэлэнд бол will гэдгийг хураангуйлсамж бүтнээр нь бичдэг юм байна. Жишээлбэл The building will not be ready until 2016. Тухайн барилга нь 2016 он хүртэл бэлэн болохгүй гэсэн санаатай. За харин хураангуйлсан хэлбэрийг нь болохоор өдөр тутмын ярианд болон албан ёсны бус бичгийн хэлэндээ хэрэгэлдэг байна. Жишээлбэл She'll be 28 on her next birthday. Тэр дараагийн төрс өдрөөрөө 28 настай байх болно. За энэ удаагийн хичээл маань энэ түрээд өндөрлөж чинь дараагийн хичээлээрээ дахин уулзтлаа. Түр баяртай.